сайн байна уу? Одноо гэдэг үнтэй ярээ. За сайн байна уу? Юуны юм танд энэ сайх орой мэндийг хүргэе. Мөн дээр нь хорвоо дэлхий дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За тэгэхээр яг одоо тантай онлайн радио дэлгэнээс холбогдож байна. Тийм, FM радиогоос холбогдож байна. Манай радиогоор дамжуулаад танд хайгалж илгээсэн мэдчилгээ ирсэн байгаа. Мэдээж энэ мэдчилгээ хаанаас хинээс илгээснийг бол та мэдж байгаа юм байна. Өнөөдөр төрсөн. За, өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас сайртай эгч Одноо эгчтэй төрсөн өдрийн гал гал хөн баярын мэндийг хүргье. Үргэлж одоо дүүнартаа тусалж, дэмжиж, зөвлөж байдаг та баярлагдаж шүү. Та минь маш гоё ирч өчтэй шүү. Таны одоо нүднээс чинь гал оч өсөрж байдаг. Тийм ч учраас бид нар дандаа гоё үлгэр дуурайлал авч яддаг юм шүү гэд энэ мэдчилгээг Ариун Жаргал болон хамт олонхын зүгээс гэж хайгалсан байна. Эхчигээ маш их хүндэтгэждэг шүү. Тэгээд танаас олон зүйлийг сурдгаа. Тэгээд таныхаа одоо яг ийм гялцсан эрчөөч нь дандаа өдөр бүр одоо эрчөөчээр дүүрэн байх болтугай. Үргэлж одоо бүхэл цаг үед те зорлон жаргалаа хуалцаж тантай бид дандаа хамттай байх болно гэж зориулсан байна. За. Тэгээд танд зориулаад маш сайхан дугаар айдууны мэнчлэгээ илгээсэн байгаа. Тэгэхээр та утсаа барьжгаад энэ мэнчлэгийг дуустал хүлээ авсан сонсоорой. За, баярлалаа. За, мөн дээр нь бас одоо Одноо эгчээс маань өөрөөс нь сонсохыг хүсэж байгаа нэг дуугийн асуугаарай гэсэн. Та энэ дууныхаа тухай бас бодож байгаарай. Тэ, хоёр дахь дууныхаа захиалгыг бас бодож байгаарай. Тэ. За тэгвэл утсаа барьжгаа. За танд илгээсэн, хайгалсан маш гоё уран бүтээлээг утсаараа хүлээвэн сонсох юм шүү. Тэ, маш гоё ирчүүчтэй, маш гоё дууг танд зориулсан байна. Хамтдаа нэг нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. За дуу сонсоод эргээд уулзъя. За тэгээ дуу сонсоод эргээд уулзъя. Нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваараа болгоно гэсэн гэгэн сэтгэлээр босгон өндөр амжилт руу үргэлж тэмүүлж яваараа зөвхөн нөөдөө яваараа үргэлж одоо ихчээрээ бахархдаг шүү. Та минь маш гоё ирчүүчтэй шүү.
амьдралд нь аз жаргал, ажилд нь эрүүл, ажилд нь хамгийн сайхан өндөр амжилтыг бас хүсэн ерөөё. Дүүнэр нь танаар бас бахархдаг шүү гэд. Энэхүү мэдчилгээг өнөөдөр төрс өдрөнд тохиож байгаа Одноо Эгчтэй зориулан ажлын хамт олноос нь болон Ариун Жаргалын зүгээс илгээж байгаа хамт та хүлээ он сонсож байна. Аз үргэлж өмн чинь гээж, чаргал үргэлж харцанд нь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бэлхэм бүлгэлж байх болтугай. Үзэгслэнгоогоор өөрийгөө чимглэж үргэлж ийм өнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг нээ дээр зурж, аз жаргалын эзэн байгаарай гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа өнөөдрийн гол дүр болсон Одноо Эгчтэй зориулан ажлын хамт олноос нь мөн Хайртай дөө Ариун Жаргалаас нь зориулсныг бид бүхэн хамтдаа хүлээ он сонслоо. Харин эхний дууг сонссон бол мэнчлэгийнх эзэнтэй бас эргээд энэ цаг мөчид холбогдож байна. Байна уу? Байна уу? Тэгэхээр та бүхэнд зориулагдсан одоо танд зориулсан мэдчилгээ үргэлжилж байна. Мэнчлэгээ нь хэр санагдаж байна? Оо баярлалаа. Бид хүндэр хамтдаа баярлалаа шүү. Хайртай шүү. За тэгэлгүй яхаа. Тэгэхээр мэнчлэгийнхээ эзэн маань өөрийнхөө бас сонголтыг хийсэн байх гэж бодож байна. Хоёр дахь дугаараа ямар дуу сонсомоор байна? Ямар дууг одоо хамт олонтойгоо хамтдаа сонсомоор байна? Нэг төлөө хүнээс сайхан сэтгэл гэдэг байна. Хүний сайхан сэтгэл. За тэгвэл цаана нөгөө хамт олон нь одоо Одноо Эгчтэй зориулаад нэг гоё баярын мэнчлэгийг илгээе тэхөө. Нэг хоёрын гурай ийгээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Зя харин одоо бүгдэрийн хамтдаа мэнчлэгийнхээ эзнийг хүсэлтээр өргөжлөө. Миний сайхан сэтгэл гсэн гоё урам мэдээлэлийг хамтдаа сонсцгаая. Таны мэдчилгээ одоо бүх бид хоёрын ярьж байгаа зүйлүүд маань бичлэг болоод үлдэж байгаа. Тийм болохоор мэнчлэгээний дараа та бүрэн ихээр нь Ариун Жаргал танд бас дахин сонсгох байх гэж бодож байна. За тэгвэл хамтдаа мэнчлэгээгээ сонсъё. Where?
Эрхэс нара тойрон эргэх тэнхэлгэн та минь билээ. Эрдэмтэн мэрэгд таныг жаргаах гэж сургаал намаа хайрладаг билээ. Энэ цэлмэг хөх тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл таны ил төлөө ээлжлэн хөрч байдаг. Та минь өглөөс ирээд инээмсэглэж байгаарэ. Өнөөдөр хоёр маргаашаасч үн цэнтэй шүү хэмээн. Энэхүү мэдчилгээг Одноо Эгчтэй зориулан Ариун Жаргал болон ажлын хамт олноос нь гэж хаягийн илгээснийг төрсөн өдрийн барийн мэнчилгээг бид ийхүү дамжуулан хөргөлээ. Харин мэнчилгээний эзэн маань бас уцаа таслаад байна. Тэгээд хамт олонтойгоо байгаа олоолаа бас бужигнж байгаа болохоор уцаа таслаад байгаа. Гэхдээ санаа зовтолгүй учир нэг бол одоо бид бичлэгээ дандаа үлдээдэг учраас мэнчилгээг энэ хөргөд өндөрлүүлээ. Ямартай ч та бүхэн баяраа сайхан тэмдэглээрэ үргэлж одоо харцандаа нар гээл гэж те зүрхэндээ хайр гэрэлтүүлж байгаарэ. Хамгийн сайн сайхныг хүсэн ерөө. Ингээ дараагийн мэнчилгээгээр тун удахгүй уулзцгаая.